Манай сурвалжлах баг 17 цагийн үед хэд хэдэн шатхуун түгээх станцаар орлоо. Бидний очисон эхний шатхуун түгээх станц Петроусийн хойсон. За энд тусгай зориулалттай байгууллагын машинуудад АИ-92 автобензинийг олгож байлаа. Манайх 92 онцгой юунууд машинууд гэж байгаа эмнэлэг төргөн онцгой байдал гал ингээ иргэдэд бол одоохондоо нөгөө юу орлого ирээгөө шүн ирэхээр өглөө өгч байгаа. Дараагийн очисон газар Магнат Редийн шатхуун түгээх станц ямар ч хязгаарлалтгүйгээр шатхууныг олгож байсан юм а. Өгч штэ ингээд байнга үйлчилж штэ. 1630. Картаар өгдөг зүгээр мөнгө бэлэн мөнгөөр л үйлчилж. Зарим шунхлаан шатхуун түгээх станцад бензин огт олгохгүй байлаа. Засгийн газар онцгой албан татрыг бууруулсан шийдвэрээ 15 цагт зарласан. За харин 17 цагийн үед байдал ийм байсан юм а.